Шалгаад манай таа яг хичээж аваад. Тийм үү. Хингэлээ. Хэн блэ нэрийг хоёр удаа асууж ин албаар манай жүжигчин хүлээж өгч авч байна. Үлзийг чиг шалгаж эхэлж байна. Уурыг өргөх. Уурыг өргөх гэж байна. Би захиал манай охин захиал авсан. Аа, чигсэн. За. Охин руу уцдаг уу? Аа, Охин руу уцдаг уу? а за байж гэж. Начин үлзий. Байна. Манай ээж нэрчлээ. Бах уу? Бүртгэж аваад. Бүртгэж авдаг гэж юм. Зүгээр орно шүү дээ. Үгүй би бүртгэж аваад шүү дээ. Охин ч бүртгэсэн. Хин гэж. Явуулж шүү. Уурлах үедээ. 4 сарын 3-ны өдөр өгсөн юм тий. 4 сарын 3-ны өдөр Юу өгсөн? тэгэхээр өгсөн юм тий. Өнөөдөр чинь 4 сарын зүгээр орно шүү дээ. Үгүй би бүртгэж аваад шүү дээ. Охин ч бүртгэсэн. Хин гэж. Явуулж шүү. Уурлах үедээ. 4 сарын 3-ны өдөр өгсөн юм тий. 4 сарын 3-ны өдөр Юу өгсөн? тэгэхээр өгсөн юм тий. Өнөөдөр чинь 4 сарын 8. 8. Аа энд гараад иж уучлаа. Баярмаа гэж. Та энэ голын ширээний гурав ширээн гэсэн чинь. Баярлалаа. Ай ай ай. Нилээн л уурлж ин да. Тэ? Гэхдээ бол барьж шүү. Баярлалаа гэж. Барин барин барих. Тэ? Барих л ёстой. Барь шүү тэ. Болохгүй шүү дээ үйлчлэг нь яа тийм. Гэхдээ бол энэ охин бол үйлчлэгээний нөгөө нэг юг давж эвгүй харьцаж байгаа шүү дээ. Үлзий ихч маань бол бас л сайн тисэж чинь. Би бол тисэхгүй. Ер нь ийм юм дээр бол чи юу гээд байгаа юм бэ гэж хэлнэ. Давж харьцаж шүү дээ. Оо, Яасан. Заавал уулзч ярих юм. зүр зүр суучаа. Яасан юу вэ? Та юм идсэн үү? Юм идсэн үү? Юм уу? Юм идэх байна. Одоо тэгтээ ээж нэг ажил дээр дуудагт сандраад байгаа. Ээж ээж. Яа. Юм хэлэх болоод байна. За. За та бити гайхаараа заяа. Мөн юм чухал юм гарсан юм. За. Би тань хэлэх гээд энэ хүн амьтны амьчууд ярьж болохгүй л та. За. Та эхлээд миний хэлхий зүгээр сайн сонсож байгаа заяа. За. Гэртээ орой очиод ярьж болохгүй юм. Тээгүү одоо ярихгүй л юм болохгүй. Нэг хүн дуутсан байгаа байхгүй. Тэгээ одоо дээрж тантай уулзсан гэсэн аахгүй. За зөөгчийг оруулъя. Харин чухал Дуудсан. тий. Чухал яриа болох гээд. Аа за. Та эхлээд байна шүү дээ. Сайн байна уу? Үу яамка. Чи энд юу заа? Түн минь ажиллаж байгаа шүү дээ. Сайн уу? Тэг юу юм? Чамка гэж тийм. За. Сүнс хаа. Тийм дүүн урлаг соёлын ажлыг бол тэнд ажиллаж байгаа шүү дээ. Ахлах цөц үлцээ. Юу вэ? Юм эмоцоос гарсан юм. Тийм их чи. Үгүй хажуугаар нь юм хийж л байгаа л да. Зөв чөлөө цагаар хийж. Аа за за за. Ажил сайн уу? Сайн сайн их чи. Тэгэл яваа. За за амжилт. За. Захиалга өгөхөр бол гараа өргөчээрэй. За. Би ингэсэн гэсэн шүү дээ. За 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 за. Ингэсэн гэсэн үү? Юу яагаад та надад яс нэг хайртай гэд нэг хоёр удаа хэлтэй, хоёр гурван удаа ч юм амар чухал та яа одоо юм хэлэх учраас шүү дээ. Чухал байгаа байхгүй. Юу вэ? Юу? Аа за зүгээр. Ингээд байгаа маа. Би одоо нэг чухал юм хэлэх гэж учраас та Хайртай надад яасан юм. За хайртай гэд нэг гурван удаа хэлээ. би юу? Тийм. За сүртэй. За зүгээр, ээж зүгээр. нөхөндөө хайртай шүү дээ. За яасан. Та яг хайртай гэдэг Би зүтэй чи. Зүгээр. Яасан юу Үгүй вэ? надад харин амар чухал юм би танд хэлэх гээд байгаа байхгүй да. Яасан. За би өмнө нэг ерөөс танд ярьж байгаагүй шүү дээ. Тэг би одоо нэг найз залуутай болсон байхгүй юу? Тэг танд хэлээгүй амар удаан явж байгаа. Аа ямар сүртэй юу? Тэгээд гэхдээ ээж бүр амар чухал аа. Үтэс зүгээр шүү дээ. Тэг найз залуутай болохоор яасан юм? Яагаад ч шүү дээ. Би та гэхдээ өмнө би танд юм хүн танилцуулж байгаагүй шүү дээ. Одоо тэр хүн маань ирж байгаа байхгүй юу? Тийм. Та гэхдээ надад дахиад хайртай гэж хэлдэг. Хайртай гэж хэлдэг. Ээж нөхөндөө хайртай шүү дээ. Яагаад ч удаа. Юу? Тэг би ч хайртай шүү ээж. За. Яа, тэгээд ямар хэцүү юм бэ нэ. Одоо тэр хүн маань ирж байгаа. Тэгээд гол нь та битгий гайхаа. Аавыгаа дутчих гэсэн юм. Яах Хоёр вэ? тань сэргийл танилцах. Үгүй танд танилцуулна шүү дээ. За за за. Тий. За. За тэ хайртай шүү. Яхаа Яхаа баялаа. Тийм танилцсан. Юу сүртэй юм бэ? За. За одоо удахгүй юм захиалах юм та. Та охиноороо 10 удаа хайртай гэж хэлүүлэх бол та яахаар вэ? Ястаа хэлж мэдгүй. Сонин байгаа. Хайртай гээд 10 удаа хэлгэвэл өө үхэж байгаа айх баг. Тийм. Яасан юм. А тэгтээ баярмаа бол ширэгдэл гот. За аав яг брэк төлж байгаа юм байна. Тий. Шууд хэлэн заадах чинь. Чадчихлаа. За нэг нь аав хайртайгаа хэлэдэгтэй. Бас хэлэхгүй гэж магадгүй л юм байна. Тийм байгаа. Яасан бэ хөө игээд. Тий. Ээж нь бол асуугаад байж шүү Тий, харин тэгж байгаа шүү. Яасан хэлгээ. Гол нь үзэгчд манай хамт олон бүгдээрээ нөгөө ингэж хэлж болохгүй гэсэн юм байгаа болохоор баярмаа Хэцүү л юм. та надаа 10 удаа хайртай гэж хэлчих гэж шууд хэлэх юм бол даалгавар амжилтгүй болчих гээд. Аа бас тэгин дээ. Тий. За найз залууг оруулаа. Манай дуудлага хэрч одоо яатсан юм бол гэж бодлоо шүү. Таны ажил гайгүй амжиж байгаа үст тий. Амжиж гэнэ үү амжиж. За тэгээд Сайн байцгаана уу? за сайн уу. Сайн байна уу? Намайг Дамбасрын гэдэг. За, танд. Баярлалаа. За, сайн уу. Ишээ сууч. Харин тий. Нөгөө шүд өдөд тэгээд бас нөгөө нэг шүдний газар авч явах юу ажил орогдчихлоо. Миний нөгөө зааж өгсөн юмч төрсөн. За. За та хоёр маань удаан хүлээв. Дүүс Ямар ч ирээл. За. Хоолой захиалга. За тэг тэг цаг. Та юу идэх вэ? Аа. Юу идэх вэ? Аа. Та юу идэх вэ? Танд хайртай үст тий. Тийш юм. Юу яараа? Хайртай Аа шүү. за. Хайртай шүү. Хайртай гэж. Хайртай гэж. Хайртай гэж. Хараа баярмаа юу идэх вэ? Та юу идэх вэ? Өгч нь. Тэ? За нэг профилтэй шүл авчлаа. За юу яах? Зөвч инги. Аа. За санаа зовлтгүй манайха бүдэнгийн би даачин тий. Бүдэнгийн би даачин тий. Юу аммаар байна? Юу? Аа. Юу юм? Би Манайх гардгүй шүү дээ. одоо ингээд Би тэг тэг цагч. юу хийчих юм бэ? Яасан бэ? Яаж бэ? Спагетти. Спагетти байхгүй. Манай ер нь манай ер нь стейк их гоё гардаг. Манай ер нь стейк их гоё гардаг. Стейк ер нь гоё. Тэгвэл хоёр стейк заяа. Салааднаас энэ цэг Яг түр харагч. Та би цагч заа. Тий, би сая юу ачлаа шүү. Ингэчээ. За тэгвэл би өөрөө дур мэдээ захиалчих юм уу? Тэгвэл хамгийн гоё хоолнуудаа захиалчих төхөө. Ээж нэг их идэхгүй дээ. Ээж нэг их идэхгүй дээ. Би Наадах. Салаад авах уу? Одоо өөрийгөө танилцуулах юм шүү. за би өөрийгөө танд танилцуулах гэсэн. За би айлын 3 дахь хүүхэд. Тий, тэгээд Булган аймагт төрсөн. Тэгээд Эрдэнэтэд 10 жилээ төгсөөд тэгээд Дархны коллеж аваад тэгээд бас сайн юу яаж сурч чадаагүй. Одоо юу их вэ? Одоо юу? Одоо бизнес хийж байгаа. Тий, бизнес маань аягүй сайн явж байгаа. Би Та өндөгний бизнес хийдэг. шүдэнд яасан? Энэ нөгөө нэг юу яагаад одоо бас нэг жоохон нас явахаар ч юм уу нөгөө араа горхоотоод тэгээд явахгүйсэн. Сүүлийн үед чи эмнэлэг нэг ингэж их айхтар юугаар марлаар бохоо хийчихэд байгаа шүү дээ. Яага ингэ богоо юу? Үгүй ингэ нөгөө салхи малх оруулж болохгүй гэдэгсэн шүү. Би нөгөө жоохон тантай танилцсан гэсэн чи жоохон сандраад. Тэгээд нөгөө нэг жүжигчин хүмүүн гэхээр чи нэг тийм одоо хүмүүс чинь ингээд нэг цэрвэд идэг, айгаад идэг. Тэгсэн чи та чинь айгүй тийм гоё хүн байна шүү дээ. Тийм яг манай Баярмаа шиг айгүй гоё. Тэгвэл та танилцаа хэр удсан бэлээ нэрээ? Тий, бид тэр чи одоо бас цаг хугацаа бас өнгөрлөө бас нэг 4 сар болж байгаа тий. Тий, 4 сар л гарan болж байгаа. Аа би чинь ханхас булганых гэсэн үү? Тий, булганых. Манай яг дээд гарал болохоор цахмын гаралтай. Өвөө өмнө маань цахмын гарал. Цахмын гарал. Би цахмаас булганд сурсан юм бэ? Тий. Үгүй энэ нөгөө салхи оруулж болохгүй гэсэн шүү дээ. Тий. Тэгээд би ч одоо эмэгтэй хүнийг айгүй их тийм хайрладаг. Тэгээ эмэгтэй хүн ч юм бол яг л гоё ингээд цэцэг шиг те. Тэгэл гоё уулаал, наран тавиал, услаал тавиал гоё үнэр гаргаад байдаг. Тийм учраас би эмэгтэй хүнийг айгүй тийм хайрл. Эмэгтэй хүн чих ялдамхан тийм ээ. Манай Баярмаа чи гоё хөөрхөн тий. Оо яна. Оо салгалсан юм бэ чи чи ой. Чи болоочтой ой. Ачаач тэ. Үгүй хувцсыг нэрч л да. Бөл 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 заавал над аваа яв. Чи ой. Чи ой. Стан. Чи энэ хувцсыг авч өгөхгүй зү. Яг төхөрхөн гар нь юу яагаад л алдаа л эзэн. Уучлаарай минь дөө. Үлчиг чистэ. Яг тэсэрч гээд уур нүрцэн гээд өөр нэг чи болчооч яах гээд байгаа юм. Тэгээд ядчираад гээд дуу явчлаа шүү дээ. Тэглээ. Яг тэгээд авчлаа шүү бүр. Уур нүрээд юм. Гэтэ яг гадарлаагүй байх байгаа юм шиг. Гадарлаагүй байна. Гадарлаагүй байна. Уур нүрээд эхэлсэн байна. Тий. Яг ер нь гэтэ атон сүрд айгүй хурд орчтой юм билээ хүн. Харин тий. Энэ шин залуу байна тэгэл. Анх удаа чи яаж ичсэн хэрэг. Сая нэр юу ярьж илээ марч мартуулчих юм чи. За үгүй сая тийм нөгөө тийм эмэгтэй хүн чи гоё цэцэг шиг гэх. Би бас юутай булгандаа адуутай тий. Одоо чи хүмүүс чи нөгөө нэг хурдан морь зөөнд сөнөрч байгаа. Тэгээ би бас үхэртэй. Тий. Танд гоё өвлий чи явуулна. Мөнгө төргөнд санаа зовлдгүй. Мөнгө төргөнд санаа зовлдгүй. Болно шүү дээ. Тэр юу чи. Майлын гүйлтэн. Майлын гүйлтэн. За гаргаж болохгүй шүү. Одоо тэгээ тэднийхэн сайхан юу яагаад Баярмаа өвлүүлнэ гэдэл чи. Өсөж байгаа л тэгэл Баярмаадаа одоо өвлүүлээл тийм ээ. Өв хөрөнгөө өвлүүлэн дээ. Яасан. Би танд таалагдахгүй. Таалагдахгүй. Би зүгээрээ зүгээр. Та нас удаачих юм. Биш үү? Би бас нэг бас бүрэн танилцуулах гал байгаа байхгүй. Манай ээж маань болохоор багш. Тий. Аав маань жолооч хүн байдаг. Тий. Би өөрөө бол анх одоо барилгын тэмс авсан. Тэгээд энэ маань бас нэг л бүтлгүй болоо. Тэгээд хотод ирээд бизнес хийгээд бизнес маань одоо бас айгүй амжилттай явж байгаа. Өндөгний бизнес. За болж болчих тий. Тий. Одоо тэгээд Тий. Одоо тэгээд Баярмаатай тарихаа бас өвлүүлнэ. Өндөгнийхээ бизнес. Манайх одоо нэг 20 мянган дахиа өндөглүүлдэг. За за. Тий. Одоо та ойрын үед ямар ханди энийг салхи оруулчихгүй гэдэг. Би ингэж боогодтой. Та одоо ойрын үед ямар өрөн бүтээл дээр ажиллаж байгаа? Хайр тайхтай ажиллаа хийгээл. Хайр тайхтай ажиллаа хийгээл. Чин зураг мураг авалт тэгэл. Сургууль мургуул гээл явж. Ламаа хайлын гүйлцэх. Ээж нь Чи ч барагтаа ууралдгүй шүү дээ. Тийм шүү дээ, Үлзий үлзий тий. Барагтаа бол уурлахгүй. Хурлж шүү дээ. Тэ? Чи ч одоо яа. Ямар юмаа сонгочихваа чи хэлгээ. Энэ ямар азгүй сонголт байл гүр. Гайхаад энэ шокод орсон шүү дээ бүр тий. За Би чи энэс дорл байх байх. Тэх бах уу? Үлзийгийн хэмжээний байж чадахгүй хуу. Бүр илүү. Балиар. Яасан чамайг ийм дээр сулгахгүй чирэл гарах. Тэх үү? Яа яа яа. Энэ мэдэхгүй байна. Гэхдээ яг байдал дээр яах юм бол Тий одоо бас яг За жүжигчд оръё. Тавчиж цаг мөхө барьдаг маш. За. Эмээ танилцсан. Гэжтэй. Сайн болж. Одоо энэ нөгөө цаг барьдаг тэгээд одоо тэгээд нэгэнтээ Яасан багш юм уу? Өө за за. за. Одоо ингээд нэгэнтээ хууд дураг барилдаж байгаа юм чи гэж та түрүү асуусан шүү дээ тий. Гэр бүлтэй юу хүүхдтэй манай хүүхд. Тий. танаа авч юм уу? Танаа авч юм уу? Дээр дээрээс юу хайх тэр сюрприз юм одоо. Аа энэ тань шүү дээ. Жүжигчин байна гэж мэдцээ. мэдсэн үү? Одоо мэдлгүй дээ. Отонбаатар л шүү дээ. Тийм үү? Тий. Отонбаатарыг танихгүй байна гэж байхгүй л үзэгөө. Өөрийнх нь сургуулийн оюутан юм чи. Аа тийм. За Сити сургуулийн дөрөвдүгээр курсын сая төгссөн Отонбаатар л байна. Энэ Нэг манай хэсэгт кино амтрах сайн болж кино байна. тоглолцсон. За харъя. За одоо уурлаа шүү. Үшээ. Баярмаа ой. Наа чи юу юм? Чи жирэмсэн юм. Хэлсэн чи мэдэж байгаа шүү дээ. Хүү. Ганц та жирэмсэн юм уу? Та жирэмсэн юм уу? Гү тэгээ энэ энэ юу юм? За за би яг бууж өгье. Одоо яг тесрэгэд маш ойрхон байх шүү нэр. Та ч ирсэн. Шүтсэн тэр тагаар чи гинэ. Йоо за яна яна яна. Чи хүү. Балаа юм байна яа. Хүй. Хүй. Хүй та байж ой. Хүй энэ тооцоо моцоо ич. Хүй. Би би чи чи Чимээг байгаарай, чимээг байгаарай. Яагаад би би та. Хүй шин миний дөө. Би чи Энэ өндөг гэж хэлсэн чи энэ юу юм? байж та? Өө яа. VIP 3 дахь нь яагаад ингэ ирсэн бэ? Гараа. Би энэ андарсан байхгүй да. Андарсан. Би энэ андарсан байхгүй да. Андарсан. Би одоо дааж маха болсон тэр хүн даа. Би одоо дааж маха болсон тэр хүн даа. Тий. Би төлөхгүй. За би хийчихье. Би Би тооцоо. чи ээж нь чи. За би хийчихье. Балаа юм байна шээ. Зүрх зүрх. Та нар та. Баба явъя. Балаа юм байна шээ. За байж л та байж. Та тооцоогоо. Та та тооцоо ич. Та хүн тооцоо. Тооцоо хийж. За байж та байж л та хийж. Тий. Түр сууч. Тэр энэ зүг тооцоо. Аа зүг. За ингэ чи. Үгүй та та зүгийг харчихгүй. За 3 2 1 бүгдээрээ пранкийг дуусгая. Энэ бол Reaction байлаа. Юу ямар уурсан. Огтоосоо таалагдсан. Тэгээ та хүргээр авчихсан зөндөө. Ядчаад юм бэлэр балер ааштай. Яасан? Ямар уурсан бэ ядчихлаа. Йоо. Одоо яг ийм хүргэнтэй болоо та. Хүргэнтэй болчвол одоо яг ингэ болцсон Баба гэд яг болчоод би таныг тэзэж очихгүй шүү. яагаад очихгүй гэж байна. Яагаад? Яастаг хэцүү юм байна. Аа шаран шиг гэж те. Ямар ч муухай дээрлэхүү яасан ч байлаа. Хувиа утсан юм бо. Бизнес дээр. Ерөөсөж хайргүй биш гол нэг юм Үгүй чи. бизнес дээр байгаад шүү. Бизнес. Өмдүүлэх. Би бизнес хийх. За, Сая өстө нэг төсөөлж байгаагүй тийм байдалд орлоо. Төсөөлж байгаагүй байдалд бол урд нь зөндөө орж исэн. Гэхдээ энэ нөхцөл байдал бол бүр хизээч төсөөлж байгаагүй тийм байдал байсан. Шээжтэй хэлэлгүй 5 сар тэлээ.